야, 죽고 싶냐? 이딴 버러지 같은 새끼 옆에 두고 덩치라시니까 이게 지금 뭐 하는 거야? 가까! 이제 그만하시고. 이걸 가만있어! 100만, 200만 탱크를 밀어서 죽여버리겠다고. 정신 좀 차려주시오! 미쳤네! 이래! 완전이야! 너도 죽어봐! 1979 оны 10 сарын 26 Дагнуулын ерөнхий газрын дарга ерөнхийлөгч Пакчонги болон ерөнхийлөгчийн хамгаалалтын дарга Чажи Чолыг буудаж алсан хэргийг би та бүхэндээ өмнөх болсон явдал дугаараараа ярьж өгсөн байгаа. Дагнуулын ерөнхий газрын дарга Кимжээгийн цэргүүдэд баригдаж тун удалгүй цаасаар ахуулсан. Солонгост эрх мэдлээр номер 1, 2, 3 чигсэгдэг 3 хүн нэг дор байхгүй болчлоо. Солонгос улс эзэнгүй боллоо. Солонгос улсад ерөнхийлөгч байхгүй боллоо. Төмьёо пешин зэрэгчлэн амьдаа. Ерөнхийлөгчийн судал энэ их эрх мэдл рүү шунсан цэргүүд 1979 оны 12 сарын 12-нд ямар аимшигтай зүйлүүдийг хийж байсныг би яг одоо та бүхэндээ ярьж өгье. Юмсан дүргийн батлан хамгаалах яамны чон гих зэрэг оройныхоо хоолыг идчихэд амраас сууж байла. Гэтэл гинт аваарын төхөө ажиллаж аюултай байдал зарлана. Бүх цэргүүд буу зэвсгээ аваад гадагшаа гарлаа. За гэтэл их хасгалтай зүйл болно. Аюултай байдал зарлаад цэргүүд зэвсглээд гарсан чинь яагаад аюултай байдал зарсныг хэн ч мэддэггүй шүү. Түүнчлэн энэ цэргүүдийг удирдах ёстой хүн нь байдгүй. Аюултай байдлыг зарсан учраас чон цэрэг бас нэг цэргийн хамт Юмсан дүргийг хамгаалаад зогсож байла. Гэтэл замын цаанаас буун чимээ сонсогдож эхэлнэ. За энэ буун чимээ гарсан газар нь өөртөөх нь хамгаалж байгаа Юмсан дүргээс тун ойрхон армийн штабын цэргийн газар байсан. Чон гих цэрэг ч гэсэн сандраад буугаа ойлоод зогсож байла. Гэтэл хүмүүсийн сүудэр гарч эхэлнэ. 1 2 5 10 20 маш их олон цэргүүд өөрийг нь бүслээд орж ирж байла. Чон цэрэг энэ хүмүүс рүү буудах уу байх уу бодохын завдалгүй нөгөө хүмүүс нь шууд өдөс нь галж эхэлнэ. Буун чимээ гинт зогсноо. Чон цэргийн ч суман дууссан байла. Толгоогоо өндөлгөө тартал өнөө цэргүүд аль хэдийн өөрийг нь бүссэн байла. Яг одоо буугаа хай. Чон цэрэг өөрийг нь бүссэн цэргүүдийн хувцсыг нь харсан чинь өөрийнх нь улсын цэргийн хувцс шүү. Тэр байтугай агаарын десантын цэргийн тэмдэгтэй байлаа. Агаарын десантын цэргийн хүч нь Солонгос дайн болоход хамгийн номер 1-т явдаг хамгийн сайн цэргүүд гэж ойлгож болно. Манай улсын агаарын десантын цэргүүд яагаад битэрлүү дайрч идэв лээ? Энэ худлаа хойд Солонгосын цэргүүд хувцаа солиод орж ирсэн биш үстэй. Маш их зүйлийг бодож эхэлнэ. Яг одоо бууга хай. Чон цэрэг тэр үед хамгийн ойрхон бууга тулгаа зогсож исэн цэргийг өшиглөөд зугтааж өрхөн. Яг тэр үед араас нь 23 настай цэргээс халагдахад 3 сар дутуу байсан Чон Сонёб гэх энэ цэрэг ийхүү харамсалтай амьнасаа алднаа. За тэгвэл энэ Юмсан дүүргийн цэргүүд рүү дайрсан агаарын хүчний цэргүүдийн удирдагч нь хэн байсан юм бэ? Тусгай хүчний командлагч Чон Пёнжу гэх цэрэг байсан. Тэгвэл энэ агаарын десантын цэргүүдэд тушаал өгсөн хүн нь тусгай хүчний командлагч Чон Пёнжу байсан гэж юм. Аюултай байдал зарлсан шөнийн 8 цаг руу буцаад очицгоё. Аюултай байдал зарлах үед тусгай хүчний командлагч Чомбёнжу хамгийн түрүүнд тусгай хүчний төв дээр ирсэн байлаа. Яг одоо баригадуудын командлагчдыг цуглар гэж хэл. Гэтэл 1-р баригадын командлагч утас нь холбогдохгүй байна. 3-р баригадын командлагч өрөөндөө байхгүй байна.
Тавдугаар баригадын командлагч утсан ч гэсэн болохгүй байх. Цэргийн командлагчдын хинтэн ч холбоо бэрч чаддгүй шүү. Аюултай байдлын тохиолдолд дуурчаад байхад энэ тушаал өгөх хүмүүс нь байдгүй. Энэ бол байж болшгүй зүйл. Тухайн үеийн Солонгосын цэргийн хүч 7 армиас бүрддэг байсан. 1, 3, 5, 7, 9, 11, 13 гэсэн. Энэ 7 армийн 1, 3, 5, 9 нь Сөүлд байрладаг. Гэтэл энэ 9-өөс бусдах бүх армитай нь холбоо барьж чаддгүй шүү. Тун удалгүй тусгай хүчний командлагч Чампион Жуд нэгэн хацралтай дуудлага ирнэ. 9 дэх армийн командлагчаас бусад бүх командлагчууд нэг газар цугларсан байна. За энэ Солонгосын цэргийн нилээн дээгүүр тушаалтай командлагчууд нэг газар цуглараад нэг хүнийг хүлээж авсан. Тэр нь хин юм бэ гэхлээр армийн генерал Чондуаныг хүлээгээд суцгаж байлаа. Тэгвэл Солонгосын дээгүүр тушаалтай командлагчууд яагаад нэг газар цугларсан юм бэ? Төрсөн өдрийг тэмдэглэх гэж. Чондуаны төрсөн өдрийг тэмдэглэх гэж байсан юм уу? Үгүй ээ. Энэ хүмүүсийн нууц ажиллагааных нь нэрийг нь төрсөн өдөр гэж нэрлсэн байгаа. Армийн штабын дарга Чонсон Уаг баривчлах энэ төлөвлөгөөгөө төрсөн өдөр гэж нэрлсэн байгаа. Тэгвэл энэ армийн генерал Чондуан яагаад армийн штабын дарга Чонсон Уаг баривчлах төлөвлөгөө гаргасан юм болов? Солонгосын хамгийн их эрх мэдэлтэй 3 хүн нэг дор байхгүй болсон. Ерөнхийлөгч буудуулж алуулсан байгаа. За ерөнхийлөгч буудуулж алуулсан тохиолдолд дайны онцгой байдлыг зарлах юм байна. Дайны онцгой байдал зарласан үед энэ бүх үйл ажиллагааг хариуцж хийх ёстой хүн нь энэ армийн штабын дарга Чонсон Уа байсан байгаа. Чондуан өөрийнхөө хүсч байгаа эрх мэдэлд очихын тулд энэ хүнийг заавал замаасаа байхгүй болох хэвээр. Гэхдээ энэ хүнийг баривчлахын тулд ерөнхийлөгчөөс заавал зөвшөөрлийг авах хэвээр. Ерөнхийлөгч алуусны дараа тухайн үеийн ерөнхий сайд байсан Чег Юха төр зүрийн ерөнхийлөгчөөр томилогдоно. Чондуан бодож эхлэнэ. Энэ Чонсуваг баривчлах зөвшөөрлийг ерөнхийлөгчөөс авч байтал энэ Чонсуваагийн чихэнд нь төрүүлээд орчуул яах вэ? Энэ хүн надаас төрүүлж хөдлөөд намайг баривчлуул яах вэ? Боцны эцэст зэрэг хөдлөх шийдвэрийг гаргана. Энэ Чондуан өөрөө эхлээд ерөнхийлөгчөөс зөвшөөрлийг авах хооронд үлдсэн цэргүүд нь энэ Чонсуваг баривчлахаар болно. Чондуан өөрийнхөө хүслийг биелүүлэхэд 3 хүн саад болж байлаа. За хамгийн нэгдүгээрт нийслэлийн хамгаалалтын командлагч Чанг Тэван. Энэ хүн Сөүлийн хит хитэ армиудыг удирддаг байсан учраас баривчлах тушаалууч цэргүүдийг явуулах үед энэ хүнтэй мөргөлдөх магадлал их. Хоёр дахь хүн Цэргийн цагдаагийн дарга Кимжинги. Энэ Кимжингигийн хүн Чондууханыг баривчлах хүртэл эрэхтэй ийм хүн байсан. Гурд хүн нь миний өмнө хэлсэн тусгай хүчний командлагч Чампион Жун. Энэ хүн эх оронч үзэл бодолтой, эх орны хотлоо амиа өхөөс боцохгүй жинхэнэ цэрэг шиг цэрэг хүн байсан байгаа. Чондуван өөрийнхөө төлөвлөгөөнд хүрэхийн тулд заавал энэ хүнийг байхгүй болох ёстой. 1979 оны 12 сарын 12 он. Сөүлийн Ёны дүрэг оройн 6 цаг 30 минут болж байлаа. Чондуаны байхгүй болох гэжсэн 3 хүн нэг газар нэг дор цугларлаа. Бид нар Чондуантай уулзах гэж ирлээ. Чондуан бидэрт ярих зүйл байна гэж сонссон. Уустараа Чондуан генерал одоохондоо байхгүй байна. Таагүй дотгошоо орохгүй юм. Чондуан тэр үед юу хийгээд байж ирсэн бэ гэхлээр ерөнхийлөгчөөс энэ 3 хүнийг баривчлах зөвшөөрлийг аваад зогсож байсан. Ийм 16 буугаар зэвсгэлсэн 70 гаруй цэрэг энэ 3-ийн ирсэн газрыг бүслээд зогсож байлаа. Гэтэл гинт доор буун чимээ гарнаа. Энэ 3-ийн авчирсан цэргүүд Чондууаны цэргүүд хоорондоо буутлцаж ирсэн байгаа. Тэр үед армийн штабын дарга олзлогдоод Чондууаны цэргүүдтэй явж орхино. Бүхэл бүтэн армийн штабын даргаыг олцлоод яваад өглөө. Солонгосын бүх цэргийн армиудаар аюултай байдлыг зарлана. Тусгай хүчний командлагч Чампион Жу залгаж асууна. Та нар яагаад армийн штабын даргаыг баривчлаад аваад явчихж байгаа нь? Ерөнхийлөгчийн алдахтай холбоотой асуух зүйл байсан учраас баривчлсан. Та нар чи юу яриа солиорцохоо гэдэг юм бэ? Яг одоо наана байгаа цэргийн командлагчуудыг бүгдийг нь буцаад ажилдаа ир гэж хэл. Бид нар тгийж чадахгүй. Чондуан генералын өгсөн тушаал
За тусгай хүчний командлагч энэ цэргүүдийг босогч цэргүүд гэж үзээд баривчлах шийдвэрийг гаргана. Гэтэл тусгай хүчний командлагчийн өрөөнд нэг цэрэг орж ирээд хэлнэ. Чондуан генерал тантай уулзах хэрэгтэй байна гэж байна. Таныг дагуулад иргэнэ. Чи галзуурааг үстэй. Тэдэр чин бослог гаргаж байгаа цэргүүд. Би эцээ хүртэл тэдэртэй тэмцэх болно. Ийм хүн Чомбёнжу тусгай хүчний командлагчийг өөрийн гарт оруулж чадсангүй. Дараа нь нийслэл хамгаалтын командлагч Чангтэван руу залгана. Та ингэж зөрөөд ах юм бол танд л муу юм болно гэж мэдэрээ. Та нар чи солиорохгүй үстэ. Би та нарыг бүгдийг чинь алж орхих шүү. Чангтэваныг ч гэсэн өөрийнхөө гарт оруулж чадсангүй. Чондуан өөрийн эрх мэдэлд очихын тулд устгах хэвээр хоёр хүнээ устгаж чадсангүй. Энэ чигээрээ яваад ах юм бол бослог гаргаж байгаа цэргүүдийг баривчлах цэргүүдийн хооронд дайн болох магадлал өндөр байлаа. Тэр үед Чондуан шийдвэр гаргана. Яг одоо 1-р армиг хөдлөг, батлан хамгаалах яам, армийн штаб хоёрыг эзэл гэсэн тушаалыг өгнө. За гэтэл их хацралтай юм болно. Энэ 1-р баригадад тушаал өгч удирдах ёстой хүн нь тусгай хүчний командлагч Чомбёнжу байсан. Гэтэл Чондуаны үгэнд ороод эхэллээ шүү. Энэ Чомбёнжугийн доор ажилладаг байсан цэргүүд нь аль хэдийн Чондуаны талд яваад очсон байсан. За дараа нь 3-р баригад хүртэл Чондуан руу очино. 5-р баригадын цэргүүд хүртэл Чондуан бослог гаргаж байгаа цэргүүдийн талд орно. Төвүүдийн дээгүүр цалтай командлагчуд нь яагаад Чондуаны талд ийм хурдан яваад очиж вэ? Цэрэг аримд ямарваа нэгэн хувийн нууц гэж байхгүй. Гэтэл энэ дээгүүр тушаалтай командлагчуд нэгдэж байгаад Ханаа Хвэ гэдэг нэртэй ийм бүлэглэлийг байгуулсан байсан байгаа. Тэрнийх нь дарга нь хэм бэхлээр энэ Чондуан. За одоо тусгай хүчний командлагч Чомбёнжууд 9-р баригадын цэргүүд л үлдсэн. Яг одоо 9-р баригадын цэргүүдийг дагуулад Сөүл рүү орж ир. Чондууаны доор байсан 1-р баригадын 1500 цэрэг Кимпу хотоос Сөүл рүү хөдлөнө. Тусгай хүчний командлагч Чомбёнжуугийн доор байсан 9-р баригадын цэргүүд Пүпён хотоос Сөүл рүү чиглэнэ. Энэ чигээрээ энэ хоёр Сөүл рүү орж ирэх юм бол хоорондоо дайтах магадлал тун өндөр байлаа. 육군 본부 연결해. Тэр үед Чондуан тусгай хүчний командлагч руу залгана. Яг одоо 9-р баригадыг буцаана уу? Чи юу яриа солиороод байгаа? Чамд тийм амархан Сөүлийг өгнө гэж бодоё юу? Тэгвэл би бүх цэргүүдийг Сөүл рүү дуудах уу? Энэ Сөүл тэр чигээрээ балгас болно гэж мэдэрээ. Балгас болно юу болно хамаагүй. Чам шиг босогч цэргүүтэй нёгийг үүсэх болно. За за хоёлаа тэгвэл ингэж тохирё. Би 1-р баригадын цэргүүдийг аваад буцлаа. Та ч гэсэн 9-р баригадын цэргүүдэд буцах тушаалыг өг. Энэ хоёр үг нь ингэж тохироод тусгай хүчний командлагч маань 9-р баригадын цэргүүдийг татаж орхино. Чондуан хэлсэн үгэндээ хүрсэн болов. Аль хэдийн 1-р баригадын цэргүүдийг Сөүл дагуулж орж ирээд тэр чигээр нь Сөүлийг эзэлж орхино. Батлан хамгаалах яам, Сөүлийн цэргийн штабын төв газар, гих мэдчилэн Сөүлийн чухал бүх газрууд Чондуаны гарт орлоо. Ийм хүн 1979 оны 12 сарын 12-ний шөнө Сөүл тэр чигээрээ босогч цэргүүдийн гарт орно. Чондуан тусгай хүчний командлагч Чомбёнжуг баривчилж авчир гэсэн тушаалыг өгнө. Баривчилж авчир гэсэн тушаалыг сонссон Чомбёнжугийн доор ажилладаг байсан бүх цэргүүд нь Чондуаны тал руу зүгтааж явна. Бүх цэргүүд нь зүгтаагаад яваад өгөхөд Чомбёнжугийн хажууд нэгэн цэргэлүүлтэн. Ерөнхий нарийн бичгийн дарга хошууч Кимурён. Энэ хошууч тусгай хүчний командлагчаа хамгаалахын тулд буундаа 7 сум хийгээд өрөө рүү нороо дотроос нь түгдсэн байна. Тун удалгүй цэргүүд ирж шууд өрөө рүү нь шүршиж эхэлнэ. Хэсэг хугацааны дараа хаалгыг онгойлгоход Кимуран хошууч 6 буудуулж амь насаа алдсан байлаа. Тусгай хүчний командлагч маань гарлууга хөлрүүгээ буудуулж босогч цэргүүдэд баригдана. Дүүгээ бодох болгонд л өлмс минь гарах юм. Зүгээр бариад аваад явж болох байсан. Заавал буудаж алах шаардлага байсан юм болов. Эрх мэдлийн төлөө босогч цэргүүдэд олон олон их орно гэсэн сэтгэлтэй үнэн цэргүүд амиа алдсан. Энэ түүхийг бодох болгонд өөрийн эрхгүй өлмс минь гарах юм.
1979 оны 12 сарын 12 өөрийн эрх ашиг эрх мэдлийн төлөө ерөнхийлөгчийн судал цэргийн хүчийг хүчээр хартаа авсан Чондуу хааны дарангуйлал ийхүү эхэлнэ.